Дараах үндслээр нь хэмжлэг хүлээх хас тулцаж хэмжлэг буцаа. Нэгт цахианы иргэн шүүхийн хариулт юм бас энэ нь тухайн маргаж байгаа цахианы акт болон цахианы байгууллагын үйл ажиллагаатай холбоогүй байхan бол хоёр тухайн цахианы иргэн шүүхийн хариулт юм. Хэрвээ та Дундгов аймгийн цахианы байгууллагын шийдвэртэй маргаж байгаа бол Дундгов аймагт цахианы иргэн шүүхэд хэмжлэг гарна. Гэтэл та нийслэлийн цахианы иргэн амжилттай шүүхэд хэмжлэг гарах юм бол тухайн цахианы иргэн шүүхийн хариулт юм болно. Гуравт нь та тухайн маргаж байгаа асуудлаараа өрсөн шийдвэрлэгч урмаар гомдол гарахгүй юу? Гаргаагүй. Хэрэв энэ журмыг хэрэглэх боломжтой байх юм бол дөрөвт тухайн хэмжлэл гаргагчдын эрхцэн бүрэн чадамжгүй бөгөөд түүний төлөөлөх эрхгүй итгээд байх юм бол тавт нь хэмжлэл гаргагчийн төлөөлөх бүрийн эрхгүй буюу хэмжлэл гарах эрхгүй итгээд байх юм бол хэмжлэг хүлээгээс татгалзан зугаат нь тухайн хэмжлэгчийн үйл баримт болоо цааны байгууллагын үйл ажиллагаатай холбоотойгоор өмнө шийдэгдсэн шүүхийн хүчин төгөлдөр шүүхийн шийдвэр шүүхчийн цахимж шүүхчийн тогтоол байх юм бол хэмжлэг хүлээгээс татгалзан далаад нь хэмжлэгч нь нас барсан хуулийн этгээд нь татан бүгдсэн боловч эрх үүргэн эрх залгамжлагч нь шилжээгүй байх юм бол 8-нд тухайн шүүхэрийн хэмжлэг гаргах хугацаатаа хүндтгэн үзэж шалтгаангүйгээр хэтрүүлэх юм бол шүүхээс хэмжлэг хүлээгээс татгалзаж хэмжлэг буцаанаа. Шүүхээс хэмжлэг хүлээгээс татгалзаж хэмжлэг буцаахдаа татгалцсан үндэслэл шалтгааны тодорхой зайх бөгөөд тухайн асуудлаар дахин хэмжлэг гарах эсвэл хэмжлэг хүлээ авахаас татгалцсан саад болж байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэх засах талаар тодорхойлж өгдөг юм.